Улбанаас олон улсад оюутны хөлгөө өсч өгцсөний 76 жил, Монгол улсад оюутны байгууллага байгуулагдсны 75 жилийн ойг тохиолдуулан оюутны дуу хоолой 2017 үндэсний формыг зохион байгууллаа. Чуулга уулзалтаар оюутны дунд тулгамдаж байгаа асуудлууд болоод хөдөлмөр эрхлэлт, боловсролын чанарын тогтолцооны талаар санал бодлоо солилдсон байна. Оюутнуудын дунд тулгамдаж байгаа олон асуудлууд байгаа юм. Хамгийн наад захын жишээ гэхдээ санхүүгийн асуудал. Тухайн асуудлаа шийдэхэд оюутнууд хөдөлмөр эрхэлдэг. Энэ нь нэргээ сөрөг үр дагаврыг авчирж байгааг оюутнууд чуулга уулздагээр онцолж байлаа. Мөн эрүүл мэндийн асуудал болоод боловсролын чанарыг сайжруулах тал дээр төрөөс анхаарах шаардлага байгаа юм гээ. Ирэх оны төсөвт бол боловсролын зээлийн санг банкар дамжуулж бизнесийн зээлүүдтэй адилтгсан одоо тодорхой тусгай шаардлагууд тавьсан байсныг нь өөрчилж боловсролын зээлийн санг тусгай одоо өөрсдийн сангаараа дамжуулсан харьцангуй банк одоо шаардлага зохицуулалтаагаар одоо зээл олгодог болох асуудлыг ярьж байна. Оюутан залуучууд маань ирэх оноос залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгжиж эхэлж байгаатай холбогдуулаад цагийн хөдөлмөр эрхлэлтийг нэлээдүүд эмтсэн. Бид бүхэн бас яг энэ арга хэмжээний үр дүнд бол одоо залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг бол одоо санаачлаг гаргаж өгнө. Улсын хурлын гишүүн маань батлуулж чадсан тий. Тэгээд одоо бол энэ төрийн байгууллага маань бол залуучдынхаа байгууллагатай оюутны байгууллагатайг уялдаж ажиллаж байгаа учраас энэ ажил маань бол өнгөрсөн оноос бол одоо оюутнууд руу бол төр зэсийг анхаарч байгааг дээр маш их ачаал бүгдэлтэй гэж ингэж харж байгаа. Төрөөс оюутнуудыг дэмжин ажиллах тал дээр анхааран ажилласаар байгаа. Тухайлбал оюутнуудын санхүүгийн асуудлыг шийдгийн тулд боловсролын зээлийн санг бий болгосон. Үүгээр дамжуулан оюутнуудын сурлагын үзүүлэлтийг дээшлүүлэх боломжийгч бүрдүүлж байгаа гэж үзэж байгаа юм. Цаашид залуучуудыг хөгжүүлэх тал дээр хууль эрх зүйн орчныг сайжруулсан гэлээ. Чуулганд одоо оролцоноор ихэл бид нэр төр нь маш олон зүйлийг мэдэж авах боломжтой байна. За жишээлхиим бол одоо залуучдын зүгээс, төрийн зүгээс залуучууд хандаад одоо боловсролын салбарт, эрүүл мэндийн салбарт тэгээ ажил төлөвлөлтийн салбарт ямар үйл ажиллагаа авч байгаа юм, ямар оюутан залуучдын одоо хөгжүүлэлтэнд бол ямар үйл ажиллагаа зохион байгуулалтаар ингээд одоо яриад явж байна. Тэг маш үр бүтээлтэй сайхан шуулга үүсгэж байна. Энэ ажлын хүрээнд зохиогдсож байгаа хамгийн онцлогтой үйл ажиллагаа бол энэ Voice of Student. Тэгээд мэдээж одоо хүм болгон оюутнууд тэгээ ноутбук утасны цаанаас ингээд хэдийн нийгэм бидний оюутны асуудал босрол бидний эрүүл мэндэд хөдөлмөрт ийм асуудал байна гэж мянга одоо бичээд нэмэргүү. Тэгээд бид нэр одоо энд ирснээрээ өөртөөхөө яг юу тулгарч байгаагаа хэлэх боломжоор олгож байгаа гэлээ онцлогтой юм болов уу гэж би бодож байна. Өнөөдрийн чуулга уулзалтанд 21 аймаг болоод нийслэл хотын ихтэй сургуулийн 500 орчим оюутнууд оролцож өөрсдийн тулгундаад байгаа асуудлыг хилэлцэж шийдэж өгөхийг хүслээ. Хамгийн гол нь төр болоод оюутны холбоодын уялдаа холбоог сайжруулан ажиллах хэрэгтэй гэдгийг чуулга уулзалтанд оролцож байгаа оюутнууд хэлж байна.